Сайн байна уу? Би Долтон. 3 хором нэвтрүүлгийн хөтлөгч. Анхны дугаар маань танд хүрэхэд инхүү бэлэн боллоо. Би тос нэвтрүүлгээрээ та бүхэнд Монголдо төдийгүй олон улсад бестселлер болж байгаа номыг сонгон авч гол санааг 3 хоромд багтаан танилцуулах болно. Энэ удаа Broken Money гажуудсан мөнгө хэмээх сонирхолтой номыг сонголттой. Тус номыг их хэлнэ хөрвүүлж уншигч танд хүрэхэд бэлэн болгосон үнэн бүрэн Ричард Сойер Тод редактор энэр сайхан нарт талархал эзэрхийлье. За, ингээд их хэцгээх үү? Надад бол үнэхээр таалагдсан л та. Broken Money буюу гажуудсан мөнгөний түүх ба бидний ирээдүйн сонгост. Санхүү гэдэг ойлголт бидний амьдралын төвд оршдог атла. Бид түүний үг үндсийг төдийлөн сайн ойлгодог. Гэхдээ энэ алдан Broken Money номонд мөнгөний жинхэнэ мөн чанарыг эргэцүүлсэн бодоход яардаг. Энэ хүү бүтээлд мөнгөний түүхийг эрдэнэ сажицооны системээс эхлэн алт мөнгөн зоосоор дамжин өнөөдрийн фиат мөнгө буюу төвлөрсөн цаасан мөнгө рүү хэрхэн шилжсэнийг маш сонирхолтой байдлаар тайлбарладаг. Энэ түүхийн урт замд мөнгө улам төвлөрч цөөн хэдхэн хүний гарт эрх мэдэл шилжиж жирийн хүмүүсийн нэтгэл аажмаар алдагдаж эхэлжээ. Фиат мөнгөний систем өнөөдөр бидний өдөр тутамдаа хэрэглэж буй энэ мөнгө хүссэн үедээ хэвлэгдэж инфляц хэмээх чимээгүй хулгайгаар бидний хөдөлмөр хоригдлыг үнэн үйдүүлсээр байна. Алдан эдгээр үйл явц нь эцтэй санхүүгийн тэгш бус байдал ядуурл итгэж алдарт хүргэж буй бодитоор харуулдаг. Гэхдээ энэ ном зөвхөн шүүмжлээд өнгөрөхгүй. Харин ч эсэргээрээ гарц зааж өгдөг. Тэрээр чанартай мөнгө өөрөөр хэлбэл алт шиг бат бөх биткойн шиг төвлөрсөн бус технологид суурилсан мөнгөний систем нь биднийг илүү шодрох тогтоо ирээдүйн хөтлөж чадантаж үздэг. Ийм систем бүрдүүл мөнгөний үнсний хинч дур мэдэр өөрчилж чадахгүй. Харин ч хүмүүсийн итгэл түүнийг улам талгайж өгсөн. Хэрвээ бид мөнгөний талаарх ойлголтоо өөрчилж чадвалаа зөвхөн эдийн засаг төдийгүй нийгэмдэх шударга ёс итгэлцэл тогтвортой амьдралын суурийг дахин босгож чадна. Broken Money бол зүгээр нэг ном биш. Энэ бол сэрх уриалга юм. Энэ бол гажуудсан системийн дундаас итгэл үнцнийг эргүүлэн олж авахын тухай хүүрнэл юм. Харин бид энэ түүхийг хэрхэн үргэлжлүүлэхийг өөрсдөө сонгоно. Гэхдээ үнэндээ бид бүгд энэ гажуудсан тогтолцооны хэсэг болон амьдарч байна. Бид хадгаламж нээж байдагч үнцэн нь жизээс жилд унсаар байна. Бид хөдөлмөрлөж амьдралаа бүтээж байгаа хэрнээ үнцнийг хадгалах баталгаагүй орчинд амьдарч байна. Энэ бол хувь хүний буруу биш, харин системийн алдаа юм. Тиймээс Broken Money бидэнд чухал зүйлийг сануулдаг. Итгэл бол хамгийн үнэтэй мөнгөнд тэмдэгт юм. Итгэл байхгүй бол ямар ч дижитал тоо бидэнд үнсэнгүй. Харин итгэл ойлголт нэгдэл байвал бид шинэ мөнгөний замыг, шинэ ирээдүйг хамтдаа бүтээж чадна гэж. Би ч гэсэн уншиж байх хугацаанд маш олон зүйлийг ухаарч ойлгосон. 3 хором маань дууссан тул та бүхэн илүү дэлгэрэнгүй тус номыг интерномын бүх салбаруудаас хөдөлтөн авч уншаарай. Дараагийн дугаараараа дахин уулзлаа. Түр баяртай.